чи хилээ хар багта тоцож өссөн сагсан бөмбөг билээ бөмбөг бөрөг хийштэ хожиг төр хохин штэ боон хүүхэн ч амт ганцлох хийн штэ айли багийн надтай гурвын гадаа тутагрын ганцлаараад хараад ирэн түүний шагаа болгорн ингээд би суу гарна залхуу хөрвөл цацна дар тогтоод байгаа шүү дараахан бай бацана мөтлөгч би бол багийн дуркагч шаа айли хүүхэн дамжуулаараа хөлбөгч шана үгч үгч мөтэй гарил гэж байгаа шалаа арч чиний 21 номерын макар дуртолгооны тактик чирүү хац тухта омжлоо дэрэсэн тоглох манаа бүх ажил оромжлоо мэдээж надаас арай дуух гэхдээ аль юм амунууд одоо бол түүний хажууд бух зүүн зүүн бэй найк зүүн зүүн баруу зүүн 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 шүүгэл тасай пасуурд гараад хүн заа шүүгэл Мэргэдэг нэмэрлээд үг хамуудаа Тэрэсэн бүгд миний зэвсэг Заалхийхэн